Хэдүүлэг гэртээ очиж шууд Facebook тийш үзээ. Лайк хийч цоглуулж өгнө дөө. Сайн байна уу? Ингиж болж байгаа юм уу залуучуудаа? Болохгүй л дээ. Найзуудаараа ирэн жоон хөвгөлдөг санаатай. Би энийг яриагүй байна. Интернетэд хийхин тулд заавал гэртээ очиж хийнэ гэдэг болж байгаа юм. Яг одоо ухаалаг утсаа ашиглаад интернетэд хийгээч. Аа, бид нар таарын үнгүү дата байдгүй. Датанд хамаг нэг зурчт юм аа. Санаа зовтолгүй. Энэ асуудлыг аль хэдийн шийдсэн. Skype-ийн цогцлог аюутын хөтөлбөр эхэллээ. Сар бүр 1 гигабайт дата, хязгааргүй Facebook болон хязгааргүй ярины хэрэгтэй шин дугаараа бүх оператерын ухаалаг утастай аюутан бүр үн төлбөргүй билгийн даваараа. Мөн аюутан дал хөтөлбөрт хамрагдан өдөр бүр 70 мянган төгрөгийн эзэн болох боломжтой. Боломжсрыг дэмжигч Skytel Group.